Санжас өрөнгийн зориг агсан 1990 оны ардчилсан хувьсгалд түүхэн үр гүйцэтгсэн төр нийгмийн нэрт зүтгэлтэн байсан. Тэрдээ 34 жилийн өмнө Монголын залуухайчдаа хүлээлгэж өсөн ардчлал эрхчлөөний төлөө түүний гүйцэтгсэн түүхэн үргийг мартаж болохгүйг энэ өдөр сануулж байна. Хажууд байгаа аймаг руугаа явах хоройтой малчт нь хоттой хоньноос аваад идэх нь үртэл хоройтой. Ийм л нийгмийг халж бид нарт энэ өнөөдрийн нийгмийн эрхчлөөг, энэ эрхчлөлд парламент сонгуул, энэ бүгдийг бид нарт авчирсан хүн. Зориг агсны ардчлалын төлөөх үйл хэргийг үргэлжлүүлж, эрхчлөөг эрхэмлдэг, өмч хөрөнгө оюун санааны хувьд бие даасан, эрүүл аюулгүй нийгмийг бүтээхэд хувь нэмэр оруулах зорилгоор зориг ардчлалын хүрээлэн байгуулжээ. Орон даяар бид нар хүрээлэнгийнхаа ажлыг үргэлжлүүлнэ. Энэ хүрээлэн юу их вэ гэхээр залуучуудад ардчлал, хүний эрх эрхчлөөний суур зарчмуудыг одоо сургалт орж одоо сургалт орно. Бид нар үнэхээр зориг агсны эхлүүлсэн замаар яваад үнэхээр яг бүрэн дүрэн хэрэгжсэн үгүй л үгүй байна. Бид нарт сайжруулах маш олон зүйлс байна. Манай Монгол Улс ардчлалын индексээр үргэлж ухраад байна. Жил бүр 2 удаа зориг агсны дурсгалыг хүндэтгдэгэ. Харин энэ үедээ түүний ардчлал эрхчлөөний төлөө хийж бүтээсэн үүрэг гавьяг мартталгүй залуу үедээ сануулж авах нь чухал гэж хүндэтгэл үзүүлсэн төлөөллүүд тодтогдож байлаа.